Сайн байна уу, хүндэт телехарагшид, таны анхааралд жугуурт хүлгэхэн манай ээлжид дамжуулга. Өнөөдөр манай дамжуулгын айлшин хэн бэ гэхэд Борис Владимирович Балданов. Оросын Холбоот Улсын журналист нүүдийн холбооны гишүүн, тэгээд олон жилийн хугацаанд Алтан Олимп гэхэн шагналын лауреат болсон. Тэгээд спорт тамир гэж манай Бурят улсад гарч байсан сонины эрхийлэгч байсан хүн хүрж ирээд байна. Сайн байна. Сайн байна. За, Борис Владимирович нэн түрүүн таны энэ таны түвхэр 50 жилийн эйм баяраар амаршилъя. Юндүп энэ декабрь харда 2025 оны тамны 50 нахья хүрэх юм тада. Тэгээд энэ эйм баяраар таны манай дамжуулгын зөвхөө амаршылнап. Тэгээд баха юнхэндэ буйын энхэл үрые тэгээд ажил дээрээ амжилттай явахыг хүснэвдэ. Да, баярлалаа. Борис Владимирович энэ 50 нахан иршвгээ шавта тэгээд хүн оюун баяраа тэмдэглэхдээ заавал нэг баха тусгай үр дүн гаргадаг. Тэгээд таны юнхэндэ ажлын амжилт гэйлда ямар байна гэшв нэн тухай хурж үгэт. Өөр тухай хурж үгэт. Өөр тухай энэ 50 наатай мөнөө бод байхдаа ханнуг хүүхдүүд хөлнө зарим хүмүүс хөлнө ямар өтөрхөмс сарайгараас мэдхүйгээс нөгөө зарим нь хөлнө самай дүртэй санаабд оказывается тавтай болж юм гэж байгаад самай шүү ах байгаа зара даваа хурж яваа юм уу зарим хүүхдүүд хөлнө тийм цаг бод да тэнд алис нахны бүгд оролцох бовод ямных юм та хүнээ нүдээр хараад өсгöd өлдөбүн юм яадаг. Тэгээд яхава энэ 50 наханда юм харгы ябагдаа гэ танагдана. Тэгээд госон зүйлс боряд үнэн соёнд яваз тэ сурвалжлагс хүн зонд хэрэгтэй бовод явна гэж санахад нэг заах зусуу юм байна. Тэгээд Борис Владимирович миний ханахад л эндэл хаяа манай энэ Доржо нэрмжтэй бурятын гүрнэ их хоргуулийн оюутан явдаг гэж ханахад мөнөө манай оюутнууд уже тави гаршууд байхад их хонин байна. Тэгээд Борис Владимирович энэ сэтгүүлч болох, сурвалжлагч болох ийм мэргэжил авах тийм юм хэмдэ ханхаа ирхэн байна гэж ханал бодол гэх юмгүй. Багаха энэ быших тих дуртай байсан гэж шүү тэгэл оюутан болоод энд нэрэг шүү. Би бага хос гэнт өлдөв газетнуудын манай гэртхийн бишүүлдэг байгаа чихэд коммунист парти гээд абд тусгайгаар бурят үнэн правд бурят тэр правд гэж сонинуудын асархадын сонирхож уншдаг байгаа. Тэгээд эзэмнэ манд пионерск правда юм костер журнал юм бишүүхэд тэдэнийн уншаад сонирхохос тэгээд намайг тэр үзэгт бишигт тэр оюутад хургаан байна. Би багадаа тэр Түнхэнэ аймгаа хожор нютхай хойн талд баруун нөгөө талд байгаа тэнд ферм байсан. Тэгээд зундаа тийшээ оюутад практик гарахаа ирдэг, хөдөхөө ирдэг. Тэгээд тэндээ нэг өхбүүцөө би ганцаараа байгаа. Тэгээд наатай хөдөсөд ята 10-аад хүүхдүүд байгаа. Тэд оюутад осоод хазууран гээлдэхэс харагдах тэгээд тэд намайг үзэгт хурган тэгээд московск время мэддэг болон байгаа. Өөрөнгөө время мэдээд тэгээд сургуульд ирээд зарим сугтаа хордог үеийн нөхөд ийм эзэнийн осоод тэр Томас Стрелкингийн тэр ийшээ гарахад нь сургуульдаа гараад босхос заагаад босдог. А би чигтэн Московск время тэр хүү бүхий цаг явгал явж байгаа. Тэгээд бол тэр үед Улаан урт ез нөдөө аргуу хуйд больницад ороод хэвтэхтэм доор тэр газет нэмалдаг мөнөө банкомат зангаар тийм том төмөр мөнгө хэд тэр газет Советск спорт гэж тэнд байнын төрүүсэнкээ ягаад тэрэнэ хойс гэртээ ирээд би телевизор харахам спорт харахам нэгээд юнгя их футболд дурган байгаа тэр. Бүхий статистикнуудын совет спорт бүсүүктий гэж гэртээ хэвээ тэр Правда Бурят юмтны көрүккү намд спорт гэдэг Сургуулийн байхдаа. Сургуулийн байхдаа тэгээд режимний бүсүүлдэг байгаа. Тренинг аваад онцохоос физкультура школы багш нарт дурагдхан журнал баха бүсүүлчээд байх физкультурын багш нар журнала харуулстаа гэх тэгээ би тэг хуу тренинг онцож тэгээд спортивный игры России гэж байгаад овонтод тэгээд бол тэр үеөхөөс спортивный журналист болох гэж өөртөө шийдвэр аваа хэм тэгээд мөнөө хөлдөн тэр нэг магнитофон ахаймны шинэ нэг түрүүшингээ магнитофон аваад гоё кассет дуутай кассет байхад би тэндэн микрофон бариад хуу өрөнгөө гоос биш биш байгаа тэр Тэр багаха тэр соревнование болж байна энэ гоо шаав гэж байгаад хуу гээд комментатор байгаад бол тэгээд ахаймны энэ юм болов гээд тэр нэг кассетнууд их хомор байгаад тийхэд тэр үеэ хойш тэгээд стадион дээр очиж наадахаас тэгээд хөөнүүдийн их шөвөө есөө хороккос энэ буруу правилаар нааданд байгаад намайг тэнд дуу гэсэн волейбол футбол наач өдөнгөл дөрмөө наадалдаж байдаг. Багахал ийм мыргыжыл авхав гэж орда зорилго тавиадла Саша тэгээд л воряденга гүрндэ их хорголду иржи воряд хэл халбар орхон байна. Тийм үү? Тэгээд сэтгүүлч болох гээд бол тэгээд нэмж юуч класста тэгээд хэн хаан орнов хаан тэр журналистик би гэж шинжилж ихэвэ Томскод Иркутскд байгаа нэг харан гэхэдэн бурядыг өрнө багш нарын дээд сургуульд журналистикээс таг би болоо гэд мэдэс абав тэгээд тийшээ орохоо гээд их бүүтгэх юм байна. Бүхий нанцом тэр орот хэлнэ ба бурят хэлнэ хэн шадалтай дүй дүрсэлтэй багш нар сургуульдас сурахадаас дээд сургуульд сурахад дээр байна. Тэрнээ асаа юм нэг хэлэмтэй болж зарим усад алдуугаар бичдэг болов. Тэр Новосибирскийн тэр юунд даабар дүргөд первый хоёр даабараа дөргөд ирэхэд мурдаам та дуван завартай нэг тотой сигналдтай ирдэг байгаа. Тэгээд 11 дахь дөрвөө байгаа төвсөнгөө тэр тэрэмний дөрөв болоод байгаа. Аа тэгэхдээ ямар түргэн хувраа. Тэгээд тэр багшингаа багшнуудынгаа асаар хэнаар хураад ирээд бурят хэв бүсгэ факультет орон гэхэдэм тэр бурят хэвэн дээр байж байгаа. Тэгээд түрүүшин жилд 93 онд би орж чадаагүй түрүүшингээ шавгалт тусаангүйгээр нөхөө уван хоёроо аваад тэгээд яваа. Тэр жилд Тэр үед амаргүй их конкурс болдог байх юм. Тэгээд 10-аад 13 15 хоёр тэр би тэр эгээ тэр нэг пигэ үед гэх юмгүй тэр 300 удаа дараалан жил бүр А 3 жил 3 жил бие турсаа орохё. Түрүүшин жилд нэг dəхи экзаменаа алдаад хоёр дахь жилд тэр гурав дахь экзаменаа алдаад яваа. Гурвчаа тэгээд ороо. Гурав дахь тэгээд тэдэнэ дунд вечернат хорж байгаад хаят баха буфакта осхом нэгэт журналистикта осхом нэгэт тэр тэгээд хөлдөн гурав дахь ирэхэд юунд бухгалтерт ороод ород хэвээр таваар математика таваар гэж тусаагаад орхон тийшээ хурхаяас ирээ би нөгөө зөв болтор байхамны тэр бурят хэвээр экзаменуудаа нөгөө зөв орохё болдох юм нэгэ. Тэгээд гурав дахь жилдээ ирээд оров то тэр төрөөсөн нэг нэг бав дутсан. Тэгээд тэр захирал гараад байгаа хэн оров гэж тэр списксөө би үгүй байгаа бүдөөсөө. Аа. Тэгээд намд наацэм нэнд байн осод тэр ректорт заявление бичээд ороо гэж хөвөө тэгээд заявление бичээд ороход ректор үгүй байсан. 7 хоногцоо 8 өдөр яваз өдөр бүр. Өгвөө 8 3 ирэхээс тэгээд өдөсөн тэр секретарь явахад 5 3 болсоор. Тийм үү дан хууга өдөр бүхэнд. Өдөр бүхэнд байрсаж тэр секретарь намайг хайнаар таньж сай юм хоёулдаа тэр ректор тэрхэн газетнүүдээ хуу уншаад хөөрөлдөөд нэг өдөр ректор нэ ирсэн. Степан Владимирович. Степан Владимирович Калмыков хаяа нэг хоёр зөв хөдөлж байгаа л да. Тэгээд тэгээд юм болов гэж секретарь ороод энэ хүн 10 хоног таны энд унтан гэвтэнгүй хахиж байна хэвээвсэн. Тэгээд тийш хэвээвгээ намайг яагаад тэр приемский хэс үгүй харахас үгүй байгаа заявление хараад тэгээд хэлнэ. За юм болов гэн би өөрөнгөө тэр осон байдаг хөө хөөрөөд үгүй би урд зүйлд чигээ тэр зүйлд чигээ гээд тийхэд прием комиссийн эгэ үехэд даргаар Виктория Макаровна байгаа. Тэгээ Ягодурова. Ягодурова тэгээд эрхэгөөгээд урдаа хавгаад энэ хүн 93 онд чигээ нэг экзаменаа алдаад ява нөгөө зүүн хоёр гурав экзаменаа алдаа тэгээд ява прогресс гэхэд Виктор Макаровна прогресс гэдэг хийгээд тархиад дахиад мөнөө зөв нэг балл дутав прогресс гэхэд прогресс авхамнай үгэн авъя ингээд тэгээд гараа оюутан болов. Гар тавиад оюутан болгон байна. Августын 31-нд ирээд тэр бурфакта алин бөвгөмсө орхом нэгэн нэгээс бисгсэ баха үгүй байсан. Тэгээд тэр журналистикийн бүлэгт сэхэ осоод хоонов шис бисгсэ үгүй байна. А би хөлдөн орохын би приказ сентябрьцоо гарах гэж Любовь Михайловна Болдуева журналистикийн юм байгаа юм да. Бурят хөлө вышек тэгээд хажуудан журналистика гэдэг тийм байгаа юм. Тэгээ дөрвөн бүлэг болж хуваардаг байгаа. Нэгэндээ ганц бурят хэлний багш нар, нөгөөд нь журналистик, гуравт нь переводчик, дөрөвдөг нь тэр литератур тэр уран зохиолчд творчество гэдэг хоргодог байгаа. Бүлэг бүхэнд 10 20 хүнүүд байдаг байгаа. Курсд 150 200 хүн яваан байна. Тийм үү да. Тэр үед их олон оюутад хурдаг байгаа гэж шапта. Аргагүй олон. А за хэнда спорт тамир гэж юу сонин гаргахаа урдын бурят унундо оюутан байхаа хойш хөдөлж эхлэх байх юм та да. Оюутан байхаа Тэгээд тэр түрүүшин юугэ бишиж эхэл. Түрүүшин өдрөө хойш манды Любовь Михайловна журналистикад хургаан байна. Тэгээд тэр бүлэгт олон хүн орхон байгаа 20 гаруй хүүхдүүд тэгээд олон тэгээд заримтнаа тэр ондоо бүлэгт явдаг хүн биш чаднаа. Тэгээд намайг хөлдөг байгаа ос тийшээ чаднаагүй биш чаднаагүй ос тийшээ гэж байт хэлдэг бай. Би тэгээд хуудаг байгаа осож өгөнгөөр олон арваад басхадад ондоо бүлэг рүү орсон тэгээд би бол тэндээ хуугаад бол тэгээд 14 хүн өгөөд бол тэгээд цаашдаа холцваа өргөлж юм байна би. Борис Владимирович тэгээд эгэ түрүүшэнгөө энэ статья нийтл хэзээ биш юм байна гэж байна. Бид журналистикад орохоор түрүүшин хэзээ аваад Любовь Михайловна Болдуева манд хоргож хэн яагаад бүсдэг гээд теорийн хажуугаар практик болдог байгаа. Тэр практикумнэ яагаад болдог байгаа гэхэд тэр дээд сургуулийн хэмжээ явуунууд осоод бол нэг баахан мэдээсүндээ бүсээд асраад хэсэлдээ хөөлдөг байгаа. Ийгээд бүсэх байгаа. Тэгээд мэдөө бүхний уншаад энэс буруу тэрний зөв гэж Любовь Михайловна хэлдэг байсан байгаа. Жиж байтарнэ нэг нэг курсын явхадамнэ нэг индеецүүд манай дээд сургуульд уулзах ирээн байгаа. Тэгээд Любовь Михайловна хада хоёр басхад даабар өгөн байгаа бүсэд хэнар бүсэбүтнэ танд статья бурят даваас өгөв гэж дуугаан байгаа. Тэгээд тэр өдөр тэр уулзлагын өдөр тэр басхадна ирээгүй ямар да шалтгаанаар тэрэмнэ шөрөн хабар болж байгаа. Тэгээд мос дараад ханяасан байх юм уу. Тэгээд ямар да шалтгаанаар ирээгүй. Бүдрээ даваагүй тэгээд намай миний намайг хараад ши бүсэд турсаа хэсэлдэ ава бүсэд аваад ирээрээ тэнд хуу сэнзэг хэвж Тэр уулзалга тухайга. Уулзалга тухайга нэг баахан мэдээсээ бүсээ тэгээд хэсэлдэ ерөнхийдөө Любовь Михайловна өөрөө үгүй.. Хэсэвэ чадахгүй гэж хэвээ. Тэр үед журналистикийн хичээлнүүд манайд неделд гурван дахин болдог байгаа. Нөгөө хичээлдээ баа ирээгүй. Тэгээ гурав дахь хичээлдээ баа болоогүй. Тийж бэтра ханна тэр статьям Яахан гэж та гэж. Яах тэр бурят үнэн хэвээгүй тэр бурят үнийн хааны мавда очиж бодрээд хараад ирхэн байс. Ингээд тийшээ осоод Туян Вадимна Самбиава ингээд эрхэвкс байгаа завуусвэ таагэ хайби бологдоо тэр завуу хаваанд бурят үнэн их анхааруул тэр үед хандуулж байгаа. Тэгээд тэр статьягаа гаргаад өгөж ирэв. Но за хэн хотод бүсэж байгаарэ, ирж байгаарэ гэж Туян Вадимна хэвхэдэн тэгээд нэг хэдий болоод байтарны тэр статьям гарсан бурят үнэнд их баярлан гэсэмний тэгээд Тийм да түрүүшэнгээ юмнэ гарахад баярлангүй. Тэгээд Любовь Михайловна ба гэха яагаад хэсэлдэс асарч харваагүй байгаад ямар юм ямар юм тэндэ аваашаавсэ гэж байгаад хоёр дахь курсын хавар зуны амралтын үед бурят үнэн осож би ажилд орохны өгдөм ардан Улсын Сангархаев зөв сахуу тэнд хөдөлж байгаа. Тэгээ завуусуу дэмжих завуусуу аваад байгаа. Ороор хөдөө энэ завуусуу олон ирээд байна. Адлыг хөдөхөд гэж байгаа төлөөгөөд ороод хөдөлж хэвэн байна. Хэнда тэгдэ тэр үеийнхөө хойш одоо тэр бурят үнэндөө хөдлөөдлө тэгээд тэр спорт тамир гэж сонины эрхэлэгшээр хөдлөөд мөнөөш бол тэр тэндэл хөдөлж байна. Тэндээ хөдөлж байна. Мөнөө апрелийн 12-д космос нийгэмд тоолдог би тэр өдрөө 30 жил болох. 30 жил. Тэгээд энэ спорт тамир сонин 10 гаруй жил гардаг байх юм да. Энэ юуны сонины эрхэлэгшээр хөдлөхөн байна. Тэгээд мөнөө дээр энэ сонинны гарнуугүй. Тэгээд энэ сонин тухай бах нэг гэдэг. Бурят үнэ дэргэд олон хөдөд ирдэг осдог байгаа тэр тод ардан онцэ үйтэн нөхөр тамирын багш Валер Мандашев ирээд үйтэн нөхөндөө хэлдэг байгаа. Сэм бизнес олз одон журнал гарan тамир тухай сонин гаргах гэхэд гэж хэлэхэд зэ гаргаж тусъя гэдэг тэр спорт тамир гэн сонин бий болгодон байна. Тэр үед завуу хаваанд даабар үгүр ардан олсонд энэ сонино хэсэг хөвгтэйгээд Валер Мандашев зааж өвөд хаан юун болно гэж тэндэ хэлзүгөөд эдэс нь осод бисэд байх гэж хэвхэн бэ. Тэр үед болсон маж Гергенов хөдөлж байгаа тэгээд баха тамиртад дуртай өөрөө бөмбөг футбол юм бүрхэн тэгээд тэнд редактораар томилогдсон байна. Би тэгэхэд тав дахь курс турж байгаад экзамен юмдээ бэлдэж байгаа хүн тэгээд түрүүсийн тэр бүүт газет гаргавууд хаваадав. Тэгээд диплом аваана хөвдө хамсыгаа сун орз тэгээд спорт тамир гаргалцаж эхлэв. тэрэмнэ 2003 оны хойш намайг редактораар томилон байна. Тэгээд 12 жил хугацаанд редактор хөдөө өлдөв хэмжээ явуугын тухай ээгоор явж тэрийн суббот Тэр бурят хүн дээр гардаг. Ород хүн дээр гардаг. Хүн дээр гардаг. Тэгээд олон уншигчтай байгаа. Тэгээд хөвөө интернет юмнэ би боход тэгээд хүүдэд интернетээ шууд мэдээсээ аваад тэгээд тэр уншигчнээ өсөөрөө тэгээд хбүлээ таваар мөнгө алтан үгүй байгаа тэр тусгайгаар гаргах гэж тэгээд ийм дотоод дундуннуудаа боож тэгээд хаагдаан байна. Тэгээ гэвш энэ бурят үнэн сониндымнэ баха спорт тамирт зориулагдхан тийм тусгай юм байх юм да рубрика. Мөнөө үед тамир тухай бурят үнэн сонинд мартагдангүй сонины хууданууд дээр заавал нэг хуудан тамир төгтөн ород хөвөн дээр гарна мэдээлэлнүүд тамир тухай олон мэдээлэлнүүд манай сайт дээр гардаг. Дупта. Хэнда. А тэгээд ошоо нэг сонирхолтой таны намтрын нэг ушур тухай хэлсэх дуран хөрнө. Тэр юунэ олимпийн гал бариад гүйгшдэ донд хаваадан тухай нэн тухай хөржүгэт. Манай бурайд үнэн сонин ходдоо тамира таваар тэр бусад сониндаа эвгатай байдаг байгаа юм гэхэд тэр нь жишээвэл тэр спорт тамир гэж манай хэвлэдэг аддаг байгаа. Тэгээд 46 оноогоос бурайд үнний шангууд хөтөн хөнгөн атлетикийн эстафет майн хоёрт болдог заншилтай. 2005 онд тэр хэмжээ ябуугу бид спорт юм бичдэг хөдөд тэрэн өнгөрөх даавартай уюутай болоод байгаа тэгээд тэр хэмжээ ябуугуя 65 юул агуу их юултын 65 эд заруулж их хайнаар өнгөргөөд тэгээд редакцдаа очоод тэгээд гэртээ тархаж байтра интернет харахад урамны хөрсөө. Тэгээд манай редакцид интернетээ компьютерны төсөн байгаа уушурват хуудаг ээлжээ хуудаг байгаа тэр мэдээсөө авахя тэр өдөр амралтын өдөр хада би тэргээр хуугаад авах юм байсан гээд тэр ороод харан гэхэд тэр олимпийский огонь олимпийн гав бариад дамжуух уралдаанд хабаадах тухай конкурс хабаад тэгээ мэдээсөө байгаа тэрнээ гүрмаар эсээ бүсг байгаа мэдээс тамсуудаг өрөөрөнгөөс хөрсий бүсг аргатай байгаа тэрний тэр бүсгэдэ доказательно тэр юунд олимпийн гав аваад явах аргатай гээд тэгээд туугаад Ирина Роднина тухай хэдэн өдөр удах нь баримтат фильм хараан байгаа. Тэгээд тэрхнээр эсээ бүсэд электронны постоор элгээж ирэв. Тэр мартагдаа. Тэгээд тэрийн тухай ханаас үгүй гэнэт август эхэргүү арай июль харин хүү багааргуу да намд мэдээсөө ерв та нарт 10 эрхэм эсээ бичигчтэй тоод ороод гэж. Тэгэхдэн их гэхав юунд худвар бүснэв гэж удаан бүсэг бүсэг үгүй бид худвар бүснэг гэж байгаа тэр өөдөнгөө бүсэн тэр хэдий хүн хабаада болж байгаа мэдээсээ үлгээгээ тэгээд трендэс чингү ябав сентябрь хард загранпаспортынга элгээгти танд виз авахад декабрсо олоход зэрэг өстөн одоос тэгээд бол тэгээд загранпаспорт дарын тэргээр хоёр өдрээр тусад хөвөөд элгээгээд бол тэгээд Тэр билет юмэд хавж хүн байна. Бид өөдөө Москва хотор осоо маань Москваа цаашаа Геной хотор гүдэргэмнэ самолетоор басан байна. Спец рейс гэх юм уу чартерны рейс гэдэг л да. Тэгээд бид тэр самолетоо тийшээ очиход 10 тэр эрхэм эсэ бүсэн хөдөд байгаа хасуудамнэ хэний бүсэ тэд хөдөмнэ баха бэга манай гэрэнэт гэх юм уу. Тэгээд сугтаас нэг самолетны дээр осоод нэг зочид буудалд ороод нэг өдөр гилдээд бол тэгээд гүдэргээ бол Ирина Роднинатай хамт ява. Ирина Роднинатай хамт яваа. А тэгээд хэн да тэгээд тэр олимпинго гал дамжуулах тэр расстояние хиймгүү тэрд нэ хаанха хаан хүртэр байгаа. Тэгээ Хэдий мод байгаа. Бид тэр олимпийн гал дамжуулахад бид Генуй хотод тусалдавди харин гал дамжуулга бүхий Италийн хот можнуудаар гүлдэн байна. Манай юм хүн ээлжэн гэхэд тэр Генуй тусалда декабрийн 18-нд мөнөө 20 болоод байна тэр юу хойш өнгөрөв. Тэгээд би 400 гаруй метр тэр олимпийн гал бариад Нэмнэ 2005 онд. 5 онд. Аа чихэдэ баха энэ ушрэ баха ой болно юм. Баха ой болно декабрийн 18-нд болов. 400 гаруй метр бариад гийгээ зарим хөдөд 200 метр бариад гийгээ намаа 500 метр бариад гийхэн хөдөд байх. Би тэгээд тэр манай Москвага нэг баха эрхэм эсээ бүсээн басхан аа цаашин Италийн плавание тамируугаар хоёр дахин чемпионд дамжуулан байна. Ямар гоё. Тэгээд тэр тэнд явхад ямар байгаа өөртөд нэ? Тэр олимпийн гал бариад спорт тамир сонины эрхийлэгч одоо багаха хойшодол тэр спортын талаар комментатор болох гэж тийм өөрийн тэр. Мөрөөдөлтэй байсан. Тэгээд холдон тодол тэр олимпиада гэшмнэ бүхий спорт тамирэ хендер юм да тэр гал бариад явахада юун тухай бодож сэтгэлдээ ямар байсан бэ? Тэ их баяртай байгаа л да. Тэгэхэд тэр үед юун болж байгаа энэ хэнаар ойгонгор хэдэн зэв болоход нэрээс өнөхөрөөс би тийм төхөд ороо хаям дагаз тэр сэнзэвгөө юм хэз ямар золтой жаргалтай хүн байгаа би гэж байгаа танаам байна. А тэр үед осоод яриад бариад гүйгөө гүйгөө дүрээ тэгээд юм нэ боряду цохомне мане боряд улсаа ганцхан Борис Балданов тима юунд хаваадан байна. Бүшхэн Тэр үед эгэ төрүүлсэн буряд угтай хүн олимпийн гал бариад дамжуулан хүн байгаа тэгэхэд хятад Монгол бурядууд бариад гэх юм уу гэж харахад миний хувиар гэвдэм байна. Нэг дахин Хөх хотод ээлжид зочоод дэлхийн чемпионат барилдаагаар мөнгөн медаль хүртэн барилдаас буряд хөвүүн тэндхий сэнхэний Пекины олимпиадын урдах нь бариад гэх юм байгаа. Тэгээд би төрөөсөн буряд би гав бариад гэж байхад би хэвээ би 5 хоног хийгээд та 8 хоног хийгээд ингээд биний төрөөсөн байсан. Тэгээд олимпийн надан сууч хотод байхад манай энд бурядууд овоор гэвдэ юм да. 210 хүүхдүүд гэвдэ намд баха хэвэн байгаа гүйц хаваадагтай гэдэг би үгүй би өөрөнгөө гийгээ би тэр олимпийн гав бариад гих баяртай хүмүүдээ то олон болог ондоо хүн гийгөө би ганцаараа тэр баяртай гийж байх юм гэж хэвээд тэгээд ондоо хүмүүд гэгэдта гэж хэвэн байгаа. Борис Владимирович хэнда их хонин тима нэриш ямане бурят хувуд игжа бүхий дэлхийн олимпийн наадны гал бариад гуйхэгж тим хове танда ирхэн байныг илдаха өөрөнтнэ тэр сыт юн сэтгүүлш сурвалжлагш тэр мөргөжлэр хэм вышэдла тэгээд тэр мартагдадла хэдэн хар болгон хойног энэ торилго иршхэгж тийм нэг золог хиймгөө золтой байсан байна. Золтой байна. Тэгээд Борис Владимирович мөнөө дээр тэр юм хиймда муно буряд унундо ганцы тэр спорт тамирай талаар има материал мэдээсэл бышныгэшгүүд хамаагүй бүхий юмун тухайгу. Мөнөө буряд унун сонёмны тэр дандаа хөдөлж мөнөө декабрын 21-нд 104 на хөзөм нөгөө жилд 105 на өнгө баяр угтах Тэгээд газар байдаг сонин дээрэмнэ ылдыбын хонинууд гаддаг уншиж байгаарэгти би баха тэнд бүсдэг бүсэжээ байдаг би ганц тамирэ тавар бүс ихэнх юмны буряд үнэндээ тамир гэд намайг хөд тан харин би хажуугаар нь соёл культур тухай ихээр бүсдэг эрдэм харилцаа юнгя буряд хөвөр хөгжөө тухай ихэ бүснэ хажуугаар нь хөдөө шашихы тэгээд хуралдас осод байж байхаас ерөн талаар ямар ямар темэд бүсгэс ерөн журналист хэлцдэг өрөөд хэлцдэг байгаа юм да. Өглөөгөр газа осод мусорка дээр осод тэнд тачаа бүсэд өдөр пресс конференцэд правительствоод үзсэн концерт туурж байхаас тэрэн адлын зарим өдөрнүүдний чигээд өнгөрсөн байдаг л да. За хэнда. Тэгээд энэ спорт тамир тухай ол дахин хэлэхэд өөрөө ямар тамир спортоор хонирхдаг? Тэгээ мөн үед тийм тамираар өөрөө футбол юм наадаг. Хонирхох гэж үгүй нахан 50 нахан хөрөөд байхад буряд үнэн сониндо игээд л шуамжылтайгаар хөдөлж хонирхолтой мэдээсэлнүүдийн хонирхолтой материалнуудын ушул бышыжы явхайтны хүснэвд. За баярлалаа хэнда. Зай хүндэт телехарагшыт танайн харалда өнөөдөр манай элшин буряд үнэн сонине сэтгүүлши сурвалжлагчы Борис Владимирович Балданов байгаа. Манай дамжуулга харжы байкты. Энегэр дамжуулгая төгсгөхүмнэ дахин уулзтра баяртай..